Эслиглиж болон уур монголын адан телевизээ салон хэлбэрээр үзэн суугаа ирхэн үзэгчид та бүхнийхээ энэ өдрийн төмөн амар амгалан гэрэн мэд чилж байна. За ингээ яриа нэвтрүүлгийн маань ээлжид дугаар та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр энэ удаагийн маань зочныг та бүхэн их сонирхож байгаа болоо, яг хэн оролцох гэж байгаа болоо гэх. Тэгэхээр өнөөдрийн маань ингээ яриа нэвтрүүлгийн маань зочноор та бүхний бас маш сайн танил манай ДЖ Өөжи маань оролцож байна. За Өөжид энэ өдрийн мэндийг хүргэе. За юуны төрөн телевиз үзэгчтэй болон зоо чамд та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Сайн байцгаана уу? Тэгэхээр ер нь ярилцлага уламжлал ясаар өөжийнхөө хүүхэд наснаас одоо эхлэе гэж бодож байна. Ер нь ямар шоу хүүхэд байсан бэ? За ер нь бол багадаа бол би Орос тэтгэрлэг Орос сургуулаар өсөж ер нь Оросуудтай их нийлдэг тийм хүүхэд байлаа. Тэгээд багадаа ч ер нь бол их өсөрч харайх юм руу авирж гарах дуртай. Ер нь тийм хөдөлгөөлтэй сахилгагүй нөхөр байсан юм шиг байгаа. Одоо энэ өөжигийн маань нэр нь хүүхдүүд хараад юм шууд ДЖ өөжи байна гэж шууд одоо хараад тань. Тэгэхээр яагаад энэ ДЖ гэдэг одоо мэргэжлийг сонгож авсан юм болоо? Яг ийм л ажил хийвэл үнэхээр гоё юм байна гэж нэг хар ДЖ байсан. Америкт харж байсан л да. Тэр үед үнэхээр ДЖ болох болцоогүй байсан би сурж байсан. Монголдо ирээд нөгөө хүсэл мөрөөдөл маань яг хിവэрэ байсан. Тухайн үед бас нэг ийм клубийн ажил санал болгосон. Тэгээд ер нь ДЖ-ийн урлаг бол одоо 97 оноос хойш л тэгээд эхэлсэн. Ер нь ДЖ-ийн ер нь урлаг гэх юм одоо энэ урлаг юм хизээг нэсэхэд ер нь Монголд орж ирсэн юм байна. Ер нь баг би бол өөжи гэдэг хүнийг анхаадаа гарч ирсэн цагаас эхлээл ер нь ДЖ гэдэг хүн байдгийм байна гэсэн ийм хүмүүс байдаг юм байна гэсэн ойлголттой болсон л та. Ер нь ярьдаг шүү дээ. Залуучууд хаана л одоо цуглан гоё бүжгэлж одоо ингээд баярлах дуртай. ДЖ гэдэг бол үнэхээр Монголд хизээ нийтийн бүжиг одоо цингэн бүжиг хизээ ин залуучууд цуглараж орчин үеийн бүжиг бүжилжсэн. Тэр үед ДЖ бол байсан Монголд. Тухайд болохоор мэдээж тон мастер эсвэл зүгээр техникч гэх мэт нэрнүүд байсан л да. Яг альбиасны ДЖ гэдэг нэр бол яг Монголд бол клубуд хөгжөд яг ийм дисконы газрууд хөгцснөөс бас мэдээж тэр ажлыг хийж байгаа хүнийг ДЖ гэж нэрлэлдэг болсон л да. Тэгээд тэр одоо ДЖ-ийн хөгжил чинь одоо яг тэдэн жил болсон гэхэд бол үнэхээр хэцүү л дээ. Яг оори хараа гэх юм бол өнөөдөр бол би хувьдаа бол 10 жил болсон байж гэнэ. Өөжигөө хөөдөө. Тэгэхээр сая NTV өгтөгчийг ирэхэд өөж юм адуучин намжинтай хамтран маш чадварлаг хөтлөж байсаа. Ер нь англи хэлийг хаан сурсан болоо. Багада би хипхоп дуунуудыг сонсоод дагаж өглөх туртай байлаа. Үг ин ойлгохгүй байсан ч гэсэн ер нь тэгэл хиллэг тэгээд яг тэр хилж байгаа өнгө ая стилийн дагаж өглөх их дуртай байсан. 10 жилдээ мэдээж англи хэл үзчихсэн л да. Гэвч яг англи хэлийг сайн эзэмшсэн газар бол би жил одоо сургалтанд явсан. Америкт тэнцээ бол яг англи хэлийг сайн сурсан гэж хэлж болно. За тэгэхээр өөжийн маань жүжигчин өөдөөтэй хамтран Music is хөтөлбөрийг нэвтрүүлгийг бас үзэгчдэд хүргэж байсан. Тэгвэл 4 цагийн эфиртэй байлоо. 7 хоногт 4 нэвтрүүлэг мэдээж яг ганцхан хөгжмийнх биш л дээ. Тэгэхэд бас мэдээж надтай хамт гэдэг нэвтрүүлэг байдаг. Өдөгч та сайн мэдэх бах. Тэр 2 нэвтрүүлгийг хийдэг байсан. Нийт бол 4 нэвтрүүлэг гэсэн үг л дээ. 7 нэвтрүүлэг хийдэг гэсэн. Одоо тэгэхээр ер нь яг телевизийн чиглэлийн телевиз хөтлөгчийн чиглэлийн ер нь ажиллаа хийж байгаа болоо. Тэгээд ер нь өөр ямар студ продакшнд бас ажиллаж байгаа. Яг одооны хувьд хэм бол хөтлөгчийн ажлыг хийх байгаа. Тэр учир шалтгаан нь бол би уран бүтээлд орсон. Өөрөөр хэлбэл бас зөвхөн ДЖ гэгээ зогсохгүй өөрийнхөө дуунуудыг зохиох, өөрийнхөө одоо айцуудыг электрон урсгалаар л та эдрийг хийх тиймэрхүү юм руугаа илүү төвлөрж ороод бас уран бүтээл тал нь дотроос гарч ирэх гээд байгаа юм болоо. Тийм болохоор яг одоо хөтлөгчийг хийхгүй байгаа. Уран бүтээлийг илүү толгоо 2006 онд гэх юм уу уран бүтээлд бол илүү толгоо орж байгаа. Яг юунаас эхэлсэн бэ? Уран бүтээл бол уран бүтээл рүү ороод тэгээ яг ямар зүйлээс одоо жишээлбэл эхэлчихсэн байх магадгүй одоо эхэлчихсэн байгаа л гэж бодож байна. Мэдээж ДЖ хүний хувьд бол мэдээж аудио дуунаас эхэлсэн. Дуу эхлэхдээ бол мэдээж яг тухайн үедээ шууд заа зохиогээ зохиохгүй л дээ. Энэ бас тодорхой хэмжээр электро хөгжимч бай, ДЖ-ийн зохиож байгаа хөгжимч онгод орно гэж байдаг юм байлээ. Тэгэхээр гинт шин босч ирээд ч юм уу нэг ай оролдож үзээ. Тэр маань надад өөрт таалагтаад. За ер нь тэгээд бодож исэн ийм жижиг сажиг санаанууд байсан л да. Тэдрийг нийлүүлээд ер нь одоо энэ дуунууд хийвэл их зүгээр гэдгээс эхэлсэн дээ. За тэгээд эхний уран бүтээл бол бэлэн болсон байж байна л да. Өнөөдрийн хувьд бол энэ бол шөнийн хаус буюу night house гэдэг нэртэй нэг дуу байгаа. Энэ болохоор чиглэл нь хаус стилэр. Тэгээд
шүн ер нь сонсоод илүү тохиролжтой юм болоо. Шүн зохиосон, шүн хийсэн дуустай. Хитэн шүн суучиж ирсэн. Тэгээд Night House гэдэг дуунда бид одоо найз нөхдөөрөө хамтарч байгаад бас клип хийсэн. Тэгээд энэ клипийг одооноос ингээд ер нь хүмүүстэй хүргэж байгаа. Клип нь одоо жишээлбэл хаана хийгдсэн бах вэ? Клипийг бид өөрсдөө хийсэн. Зургийн авалтын өөрсдөө аваад, монтажын өөрсдөө хийгээд яг өөрсдөөгөө бодож ирсэнараа тэр тусмаа тэгээд үнэхээр яг тэр электро хөгжмийн аяг зохиогоод яг тэрэн дээр клип хийнэ гэдэг бол бас яг тийм химжээ химнлийн мэдрэмж аягүй хэрэгтэй болтгоно мэдгэдэжээ л тэ. А тийм учраас бас яг энэ дээр нэг чий гэдэг санаагаа өөрөө олоод өөрөө хийхэд бас үнэхээр сонирхолтой юм байна л тэ. Би бас яг одоо өөжийнхөөс тэр анхныхаа шинэ клипийг үзэгчтэй бас зориулъя гэж бодлоо л та бодож байна.
Я тэгэхээр бас байнгын асуудаг ус нэгэн асуулт байдаг аа. Тэгэхээр энэ мань юу вэ гэхээр ер нь DJ хүнд тохиолддог тийм сонирхолтой ч юм уу хөгжилтэй зүйлүүд ер нь хэр зэрэг их байдаг вэ? За ер нь заавал DJ хүнд ч гэлтгэ ер нь ууж юм аа бас телевизэн хөтлөгч бас хөтлөгч хийж яхах үеийн хөгжилтэй санд орсонжууд бас байж болно л тоо. А ер нь ингэж ярьдаг штэ те яг ингээд ганц ч тасалхгүй ингээд ганц ч пауз авахгүйгээр тэр чигээрээ ингээд яриад ярага яг зөв яриад дуусгасан тохиолдол мэдээж сайн гэж байдаг те. А тэр донд мэдээж ингээ гацдаг гинт найтаадаг те. Эсвэл ямар ч нэг шаардлага гаж өрн эсвэл би засмаар санагддаг ч юм уу те. Тиймэрхүү юмнаас л дандаа ер нь зогсож яддаг л да. А утас дуурах бас нэг боо асуудал байна а тэр чин утас дуурад ингээ явчихна. А мэдээж хөтлөгч хийхээс DJ хийж явах тэр бол бүр тэрнээс бүр хамаагүй илүү их юм болдог. Ягаад гэвэл хүмүүс чин бас ингээд өөрийнхөө хүссэн ямиг бүжиглэх хүссэн дуун дээр бүжиглэх айгүй сонирхолтой байдаг л да манайх. Аа тэгээд дээрэс нь бол Улаанбаатар хотод маань залуучуудын одоо сонсож байгаа хөгжмийн төвшин ямар байгааг бас ингээд бодоод үзэхээр хүмүүс бас тэр болгон шин ямиг гэхээсээ илүү дуртай юмаа сонгодог л да. Аа тэгээд тэрэн дээрээс болоод маргалдаан гэхээсээ илүү айгүй их тийм яринад явдаг аахгүй. Одоо бид нар чихэл транс ч юм уу те хаас хөгжим ч юм уу ингээд тавиад ориолоод бүр дөргиод ингээд байж хахад нэг ах хурж ирээд ах энэ дөө юу чавлангийн дуу байноу ч гэдэм үү те. Тэгэл ер нь боо инээдэн болтго л да. Тэгэхээр мэдээж тэр дуу надад бол байхгүй л те. Тэгэхээр тэрнээс болоод ер нь дандаа ер нь гой гой юмуд үл ядлууд болтий. Тэгээсээ хөтлөх шийдэж байгаа юм хөтлөх зүйл. Даа тэр чинь одоо юу ажиллах вэ? Гой яг нэг юм ярь. Яг анх эфирээр ер нь гарч исэн үе бас дурсаач те сонь шít. А тий. Тэр бол их гоё штэ. Ингээд 2-3 камераар зэрэг бичдэг. Тэгэхээр мэдээж тэр чин телевизийн нэвтрүүлэг байтхаа яг камерын урд хүн ихлэ дас сурах хэрэгтэй байдаг шүү дээ. Тэгэхээр ингээ 2-3 камераа жаа. За ихлэд ийшээ харж байгаад юм байрын дараа нээшээ харж байгаад юм байрын гэдэг. Тэрэн дээр байн гандурдаг өмөрдөг багхай. Тэгээд нөгөө энэ камер чи яг намаа ингээ бичиж байдаг. Тэнго тэр камераа нарцсан л ярьчихсан л ингээ цоож байдаг. Тэгээд тэнготлоо дараа нь гинт энрөө нарахаар тэр лөө харах болчих шүү дээ. Ингээ өмөрөөд байгаа. Яагаад ингээ дундаа ингээ алцханаад ингээ байн байранда байж болохгүй юм бэ гэдэг. Тиймэрхүү асуулт зөндөө гардаг та. Тэгээд баян даваглуулна. Би олон хүн харж байгаа бүр хэцүү байдаг байхгүй. Яг ингээ өөрийнхаараа байх гээд ингээ хүн ингээ хараа зогсоод байдаг байхгүй. Тэгэхээр айгүй хэцүү байдаг. Тэгээд өөжийн маань хүмүүс ялангуяа хөгжим сонирхогчид за энэ төрлийн хөгжмийнхаа урсгал чиглэлийг одоо хүмүүстэй танилцуулсан ч юм уу нэвтрүүлэг хийгээсэй гэж их хүсдэг болов уу гэж одоо би бол бодож байна. Би бол жишээлбэл өөжийг эфир хаа хэцээс хөгжмийн тухай мэдлэг маань тэр үрээ таны мэдлэг хүрээ зогссон гэж бол хийж болно. Тэгэхээр ер нь телевизийн нэвтрүүлэг цааш нь ер нь дахиж хийх болов уу яах юм болов уу? Телевизийн нэвтрүүлэг мэдээж гой санал байгаад тэгээд тухайн үед нь бас яг тийм хосголын бүрэлдэхүүн гэж нэг юм байх хэрэгтэй байх л та гэж бодож байна. А тэр үед бол мэдээж хийн. Ягаад гэвэл үнэхээр яг хөгжим гэдэг бол надтай бол ингээд байнгын холбоотой бүх утгаараа зөвхөн заавал DJ ч юм уу хөтлөгч гэхгүй шүү дээ. Ер нь хаана хөгжим байна, хаана гой хөгжим байна, орчин үеилэг төвшлтэй хөгжим байна. Тинчээ бол ер нь би эргэлдэж гин гэж бодож байгаа. А мэдээж гой булан хийгээд ингээд явуул гоё л доо. А чи харин сая бас магтаж хэлсэн бас баярлаа гэж тийм. Уйдах нэ гунх ирэхгүй залуу насандаа гэж өгөн хүмүүс дуулдаг шүү дээ тий. Тэгсэн чинь манай өөж юм аа бол бүр гунх нь итгэл бүр ажлын бүр өчөөгөн төдий чим замсаа байхгүй учраас одоо бас л ажлын хөөцөлтөө л явж байгаа. Одоо ажлын төлөө төрчихсэн үе юм байл манай өөж тий бас ажлаа хийгээд гүйтгэж явах завсар нь одоо ингээд завсарч хөлөөг нь ашиглаад бас машин дотор нэвтрүүлгээ бас явуулж байгаа гэдгээс үзэгчтэй бас хэлхэн зүг бодоо гэж бодож байна. Аа тийм ээ мэдээч яг өнөөдөр эн сэдвэр ингээд яриагүй бас удцсан байсан болохоор өнөөдөр ингээд ярьж байгаа маш их сонирхолтой байна л да. Бас зарим хуучны юм уу цөхөгдөж байна. Тэгээд энэ дашрын бас ингээд хөгжим гэж ярьсан дээр бас нэг үг хэлье гэж бодлоо л да. Тэр нь яг манай DJ Үүрэгийн нэг хэлсэн айгу гоё үг өгдөө. Тэр нь бол одоо тэр веб хуудсан дээр бас тавигдсан байгаа л да. UB Club Цэг Имэн энэ дашрын тийгэд. Тэрэн дээр болохоор юу байдаг вэ? Хөгтөч хэлье. UB Club Цэг Имэн. Улаанбаатар Club л гэсэн үг. Тэгээд Цэг Имэний вебиг үзвэл бас яг энэ клубын DJ нэрийн бас энэ орчин үеийн хөгжим, клубны урлаг гэх мэтлэн зүйлүүдийг хотын урлаг гэж бас нэрлэж байгаа. Энэ зүйлүүдийг бол тэр мэдээлүүдийг авч болно. Ямар ямар үйл явдал болсон бэ гэдгийг ч бас авч болдог. А энэ тэн дээр DJ нэрийн танилцуулгууд бас байдаг. А тэрэн дээр DJ өөрийн хэлсэн гоё юм бол ямар хөгжим сонсон тэрвэрэ хөгжинө.
гэж хэлсэн байдаа. Тэр бас надад их таалагдсан учраас бас үзэгчтэй бас ингээ хуваалцаж байгаа маа. За тийм миний бол бодлоор бол Монгол бас хөгжмийн орсолоод бас нэлийн бас ороод ирчихсэн бас нэлээсээ хөгжөөд байгаа болов уу гэж бодож байна. Чиний хувьд бол ер нь хэр зэрэг хөгжиж байх шиг байна? Ер нь өшөө өөр ямар хөгжмийн орсгал чиглэл жишээлбэл манай Монголд орж ирээгүй байна вэ гэж тийм юм. Орж ирээгүй байна гэж хэлэхгүй байх. Бүгдээрээ байгаа. Бүгдээрээ байгаа. За бүр сонсдгоо урлаг гэд нэг сонсдог хүн хүртэл байж л байдаг. Тийм болохоор бүх урлаг байгаа л да. Тэгээд мэдээч маса дагсан илүү их одоо мэдээллийн одоо FM радио ч гэдэг юм уу те маса дагсан хит болсон топ болсон ч гэдэг юм уу доонууд бол ер нь бол аяих явдаг л да. А яг сайн одоо сайн биш ээ. А харин яг одоо орчин үеийн бас энэ хөгжмийн урлагууд дотор сонсож байгаа залуучууд зөндөө байна. А мэдээч манай Монголын залуучууд их гадаад явж байгаа те. Тэнд очиад бас үнэхээр нээчэд ирсэн одоо те хөгжмийн утгаараа тархиа нээчэд ирсэн хүмүүс ч гэсэн энд ирэхэд тэр хөгжмөнд бол байж л байдаг учраас бас а бид нар бас байж байдаг учраас их зүгээр байдаг л да. Тэгэхээр манай Монголын хамтлаг дуучид ялангуяа одоо хипхоп хамтлаг дуучид маань гадны дууг бас нэлийн хуулбарлаж дуурайж дуулах болсон. Энэ бүр ер нь хэвээ үзэгдэл болсон байна гэхэд болох байхаа гэж бодож байна. Энэ талаар ер нь чиний бодол ер нь ямар шүү? А би болохоор энийг бас байх ёстой. А тэгвэл яг хэр төвшөнд байх ёстой вэ гэдгийг тодорхой хэмжээгээр хөгжим судлаач ч юм уу те урлагийнхан бас тод ингээд хэмжээгийн лимитд энэ барих ёстой юм болов хитрхи бас улаан цай юм байж болохгүй бах. Одоо жишээлбэл солонгосын урлаг гэхэл байдаг штэ. Залуучууд ерөөсөө тэр чигээр Америкийн одоо тэр R&B, hip hop те pop дуунуудыг бол тэр чигээр нь хуулаад болж байгаа гэдэг л да. А энэ дээр бол тэд нар аль биесээр хийдэг бах гэж би бодож байна. Аль биесээр хийхгүй ч хүмүүс байгаа штэ. А мэдээж дууны эрхийг авчаа бол дуулж болно. А тэгээд хулгайлахтаа ч гэдэг юм уу эсвэл хуулбарлахтаа ч хулгайлахтаа гэдэг сайхан гарч ирээд байгаа шүү. Харин одоо хулгайлахтаа ч гэдэг юм уу хуулбарлахтаа ч гэдэг юм уу тэндээс гал санааг нь аваад тэгээд хийх хэрэгтэй. А энэ дээр яагаад гэхдээ ер нь иймэрхүү юм байд юм бэ гэдэг дээр миний ийм бодол байдаг. Манай одоо хөгжмийн одоо дугуралт ч гэдэг юм уу те а хийгдэж байгаа студиудын одоо дугуралтууд тэр болгон яг хүмүүсийн гадныхантай харьцуулж байгаа юутай сэтгэлд нь нийцдэг болохоор бас тэрийг ингэж хуулбарлаж хийвэл бас арай илүү гоё болдог ч юм уу гоё сонсогдог ч юм уу те эсвэл баялаг болдог ч гэдэг юм уу те энэгээрээ би мэдээч манайх бол одоо юу чи юм байхгүй тийм байхгүй гэсэн утгаараа биш л те гэхдээ энэ залуучууд бас хөгжиж штэ тийм учраас өөрсдийнхөө яг өнөөдрийн гадаадад байж байгаа ч юм уу барууны байж байгаа ч юм уу хөгжим шиг ийм яа гэхээр манад бас зарим тэр болгон болдгоо ч юм уу тийм учраас ийм байдаг бахаа гэсэн тийм бодол ээ. За баярлалаа. За тэгэхээр өнөөдрийн маань ингүү яриа нэвтрүүлгийн маань зочноо DJ Өөжи манаас оролцож бас өөрөө санаа бодлыг өгсөж төмөнтэйгээ хаваалцлаа. Бас бидний орилгыг аванхтын ирсэн бас Өөжидээ бас баярлалаа гэж хэлмээрээ. За ямар ч байсан баг миний машины урилгаар орж ирсэн 100 зуудаас баярлаа гэж хэлмээр байна. Тэгээд энэ дашрамт хэлэхэд бас яг үзэл бодлыг ингэж хуваалцахын завшаан олсон гаргаж байгаа STV телевизийнхэн да бас ажлын өндөр амжилтыг хүсье. Баярлаа гэж хэлмээр байна. За тэгээд хамгийн сүүлийн гоё залуучуудад маань хандаад нэг гоё зөвлөгөө хэлээч гэж бодчихээн. Өөч юм аа нилээ ухаалаг ухаантай залуу ухраас би бас энийг бас хүсэж байгаа маа. Аа да зөндөө зөвлөгөө өгөх гэдэг нүгүү. Зөндөө зөвлөгөө байгаа байх гэж бодож байна. За ямар ч байсан залуучуудаа хандаж хэлэхэд бол ер нь өөрсдөө хөгжүүлэхийн тулд ер нь бас зөвхөн одоо нэг төрлийн бодол биш бустай бусад юмтай харьцуулаад тэгээд миний одооны одоо сонсож байгаа хөгжимч гэдэг юм уу те одоо тэр харьцуулж байгаа хөгжмөөс илүү байна уу дутуу байна уу гэдгийг үзвэл тэрнээс хүн бар илүү гоёыг эсвэл өөрийнхөө доторхыг бас нээх болов гэж би боддог. Тэгэхээр бас тийм байгаасай гэж хэлмээр. За ингээд баярлалаа их мэдрэгчтэй ингүү яриа нэвтрүүлгийн маань ээлж тугаар өгөр өндөрлөж байна. Ингээд дараагийн 7 өдөрт дахин уулзъя. Түр баяртай.